Чам дээр минь нас гарах гэ одод түгжээ үзэсгэлэнт минь чамайг минь шүтэх гэ саран мандчээ үзэсгэлэнт минь халуун шивнийг минь сонсох гэ салих намджээ хан хайрыг минь гоёх гэ цэцгэс дэлгэрчээ Бүхэх сүдэргүй баг тэнгэр цэлэнчээ үзэсгэлэнт минь Baby дэ хайртайг минь бурхан мэдчихжээ үзэсгэлэнт минь халуун шивнийг минь сонсох гэ салих намджээ хан хайрыг минь гоёх гэ цэцгэс дэлгэрчээ. За, намайг Эрдэнэ цогтын Баяр сайхан гэдэг Орхон аймагт амьдран суудаг хөдөө орон нутгаас ирж одоо өнөөдөр төрийн ордондоо Алдар тхийн 2 дугаар одонгаа авч байгаа, одоо маш их баяртай байна. За, хамгийн бага нь ой 5 сартай, тэгээд 5 настай, 13 настай, 17 настай ингээд 3 охин, нэг хүүтэй. Ерөнхийдөө хүүхдүүдэд бол би нэг тэгж нялцгамж өсөхгүй. Ерөнхийдөө биеийн даалгаад хамгийн гол нь үнэн шударга байгаасаа л гэж хүүхдүүдтэй загтгийн. Үнэн шударга байгаараа, хизээч хүнд битгий худлаа ярьж байгаарай. Хүн үннээр явбал хөр тэргээр тулаа гүцнэ гэсэн сайхан зөөр өгч байдаг. Тэрнтэй адилхан миний хүүхдүүд үннээ л ярьж яваарай. Үнэн байхад тэгээд бүх зүйл болдгийг шүү л гэж загтгийн да. Улсын орныхоо төлөө аюулгүй байдлын төлөө өргөсөн тангарахтаа үнэнч ажиллаж байгаа одоо шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын хоёргоо сэтгэлээр ажиллаж байгаа ийм нэгэн гэр бүлийн төлөөл эмхтэй байна би. Монгол улсын төлөө зүтгэе. Садсан нутгийн халуун шорон зуулан болохоор хатан эх шиглэнд Монгол орны минь салхин уйхан байлгүй. Өдөн заяата удамт Монгол унтарч болошгүй мөнхий Монгол. Ерөнхийлөгчөөс одонгоо авсан сэтгэл үнэхээр өндөр байна. Айгу гоё байд юм байна. Тэгээд өнөөдөр одоо авж байгаа бүх ээж нартаа бүгдэнд нь баяр хүргэе. Тэгээд Монголын өрс маш олон болох болтугай. Бүх сайхан өрсүүд нь эрүүл саруул байх болтугай гэж өрөөё. За, тэгээд Алдар тхийн одонгоор шагнагдсан хандаа одоо бас баяр хүргэе. Бас сайхан мэдрэмж байна. Тэгээд бас бүгдээр хоёулаа бас цэргийн хүн. Тэгээд үнэнгээд өнөөдөр ингээд одонгоор шагнагдаа. Тэгээд мөн Монгол улсын ерөнхийлөгчөөсөө одоо авсанд бас баяртай байгаа. Тэгээд бүх одоо одон авж байгаа ээжүүдтэй, за бүх одоо инкрэб яцхан үрстэй аз жаргал сайн сайхныг хүсье. Тэгээд сэтгэл маш өндөр байна. Хандаа халуун баяр хүргье. За, одоо хамгийн түрүүнд тэгээд Монголын өрс маш олон болтугай гэд тэгээд энэ юу олон хүүхэд төрүүлж өсгсөн хүүхэдтэй одоо одон авч байгаад маш их баярлж байна. Тийм, тэгээд одоо энэ хүүхдүүд маань ингээд өр хүүхэдтэй сайхан Монголоо гэсэн сэтгэлтэй сайхан төр орноо хөгжүүлэхэд тус нэмэгтэй тийм хүүхдүүд болгож өсгөөрөө л гэж хүсэж байна да. Бүх тэнгэрийн доор мянган хавар Монсын сайхан оронд жэс жэс жэсгэр эх өсөс хангартас хүний сэтгэл тэнгэр өсний соёо ногооргот мөр мас хангаар өсөг нар ойртож хасын сас хайсгад хуучин дэси хасагдаж хамаг юм шүдэн хөрсөн бод сэтэлсэж хөөгөж багчууд наадхад хөгшин хүн өөрийгөө засуу баснасыг санан гэрийн Асуу айсан ид гангар гунган донгордож гэртээ суусан малзам цөөнийг шаран уйран хажуудаа гуусан гойроо гуусан гочинтон уусан хаяандан ишиг хөр майсастан хөгжин нийсүүсэн. Өдөө төсөв төрүүлж өгсөн ээждээ баярлаа. Хайртай шүү л гэж хэлээ да. Ээж тэгээд ер нь 50 л бай. Хүний өдөөс битгий нэг юм зурж хүний үгийг сайн сонсч ил гэж хэлдэг дээ. За ээждээ баяр хүргэе, хайртай шүү л гэж хэлээ да. Би дээрээ нэг эгчтэйхээс хоёулаа. Тэгээд ерөнхийдөө бол ингээд өнөр өтгөн сайхан гэр бүл ингээд дөрвөн хүүхэд өсгөж төрүүлээд те ийм сайхан одоо төрөөсөө ийм алдар тхийн одон гор шагнуулж байгаад үнэхээр их баяртай байна. Тэгээд өнөөдөр бид бүхэн энэ сайхан өдрийг хамаатан садан гэр бүлэрээ цуглаад ингээд нэг гоё тэмдэглэл өнгөрүүлж байна. Та бүхэндээ баярлалаа. Ер нь бит хоёр ер нь 4 насны зөрөөтэй. Тийм, тэгээд багасаа ингээд яг ингээд дэрсгэн хоёлоо өссөн. Гэхдээ ерөнхийдөө бол айгүй тийм нэг зарчимч тийм багасаа ингээд нөгөө нэг дүүг надад ингээд зааварчлаад үлгэр дуурайл болоод байнга ингээд нөгөө нэг хажууд намайг одоо дунд нас хүртэл ингээд бит хоёрын хамтдаа яг тоглож өссөн байгаа. Тэгээд ихчтэй хайртай шүү. За дүүгээ одоо авсан маш их баярлж байна. Өмнөөс ажлын амжилт тус амьдралд нь сайн сайхныг хүсээд хоёр ирчээд нэгдүгээр одоо аваар хоёр дүүгээ тус дэмжигт маш их баярлж явдаг шүү гэж хүрээ. Ээжийн оронд ээж болж яваад бас баярлдаг. Тэгээ бид нар хүндэлт маш их хүндэлж явдаг. Хоёр дүүдээ одоо ажлын их амжилт хүсье. Маш их баярлж явдаг гэж хэлье да тэгээд. Хоёр дүүд амьдрал надад сайн сайхан бүлүүс, үр хүүхэд над жаргал сайн сайхан бүхнийг хүсээр. За бата манай дүүгийн эхнэр баяраад их алдарт хоёр дахь авчаад маш их баярлж байна. Тэгээд дүүдээ ажилд нь өндөр амжилт, амьдралд нь сайн сайхан бүхнийг хүсье гэж байна. Тэр дүүдээ ээжийн нэгдүгээр одоо авсанд нь баяр хүргэж байна. Тэгээд амьдралд нь сайн сайхан, ажилд нь амжилт хүсье. За цаашдаа тэгээд улам өнөр өтгөн болоод нэгдүгээр одоо аваараа гэж хүсье. За ингээд энэ өдөр ах эгч хоёр маань ингээд эгч маань алдар тхийн хоёрдугаар дэж хоёрдугаар давсанд нь айгүй баяртай байна. Тэгээд ах эгч хоёртоо сайн сайхан эрүүл мэндийг хүсээрөө гэр бүлд нь бас тэгээд сэтгэл их өндөр байна. Миний ардын цан шулуун мэлэн золлох ёснаар талын салхины зүрэн золоо тана мангэрийн үнэр анхлаа. Энэ сайхан өдөр Монгол ерөнхийлөгчөөс алдар тхийн одонгоо авлаа. Тэгээд энэ одоо энэ одоо авахд дөрвөн хүүхэд төрүүлж өсгөхөд гар талбай минь байсан хамгийн гол нь бол миний хань байгаа. Үр хүүхдийнхээ төлөө ажил төрлөө амжилттай хийгээд хамгийн сайн байж чаддаг шүү. Хандаа бас маш их баярлалаа гэж хэлье. Миний ардын үсэн орноо мэдгэн зорчих заман шуудун улас хаан баран зүүнээр үлс хоноглоо орон сүмбэр улас хаан баран зүүнээр үлс хоноглоо орон сүмбэр мөнх тэнгэрийн мөнгөн цэнхэр миний ардын сэтгэл цаа.